Засаамцано эмжил Евро студийнхэн Австри Вен хотын төвд ирсэн байна. Ингээд Австрийх Монгол оюутны холбооны тэргүүн Золзэтэй уулзч байна. Ингээд Монгол оюутны Австрийх Монгол оюутны холбооны үйл ажиллагааны тухай бидний дэлгэрэнгүй яаж өгч. За сайн байна уу. Манай оюутны холбоо 2007 он анх байгуулагдсан. Тэгээд тэр цагаас хойш тогтмол нарны баяр, шинэ жил, оюутны танилцах үйлчлэг гэх мэтлэнгийн үйл ажиллагаануудыг зохион байгуулж ирж байгаад сая 2012 онд яг албан ёсоор Австри улсын засаг захиргаанд одоо оюутны холбоо гэдэг үгээрээ бүртгэгдсэн байгаа. Тэгээд ер нь бол үйл ажиллагааны гол зорилго нь юу гэхээр оюутнуудыг нэгтмэл тэгээд өөр юм гисэн зоригтой зорилттой оюутудаа тусч дэмжих, дээрээс нь шинээр ирж байгаа оюутудаа бүгдэнд нь одоо бүх одоо тулгарч байгаа асуудлууд, дээрээс нь одоо юу гэдэг юм. Одоо бүхэл талаар тусалцаа үзүүлэх зоригтойгоор манай оюут албаа байгуулагдсан байгаа. Оюутуд жишээ нь одоо бодвол сургууль сурахад нөгөө амьдрах байр энтергээд ер нь найцхийн шаардлагууд байдаг. Тэрийг одоо олж өгөх тусалтай ер нь бол тэгж ойлгож байна. Ер нь бол Австри улсад оюут нар ирээд суралцж байгаа оюутнуудын нийтлэг тулгамддаг асуудлууд нь юу гэдэг вэ гэхээр нэгдүгээр байр орон суусны асуудлууд байдаг. Тэрэн дээр бол оюутны албаны зүгээс бид нар юу яаж суслах вэ гэхээр за ийм байр ингэж хайж олж болдгоо шүү. Ийм байр байдгийг шүү. Тэ оюутны байр гэж юм байдгийг шүү. Дээрэс нь оюутнууд тусдаа байр хөслөөд одоо гурал дөрлөө ч юм уу байр хөслөөд ингээм амьдрах тийм боломж ус байдаг. Дээрэс нь айлын хажуу өрөөнд амьдрах боломж байдаг ч юм уу. Тэр болгоныг нь одоо заавал зааж өгөх зорилготой. За байрны хөдөл тийм байх юм. Хичээл сургалтын хөвд гэх юм бол ямар хичээлээ сонгоул зүгээр үү? Аль нь ямар семестртээ үзэх хэвээр байдг уу? Яаль аль хичээлүүдийг заавал үзэх хэвээр ямар ямар хичээл сонгож болох уу гэх мэтлэнгийн мэдээллийг тухайн оюутнд хүргэх ч юм уу. Эсвэл дөнгөж шинээр ирсэн байгаа оюутнуудад ямар хэлний курс нь арай илүү үр өгөөчтэй илүү сайн сургалттай байдг уу? Аль нь аль шалгалтыг өгсөний дараа та Австри улсын одоо экстех сургалт суралцах боломжтой болох вэ гэх мэтлэнгийн мэдээллүүдийг одоо ер нь өгөх. Дээрэс нь ажлын хэрхэн талаарх одоо энд байгаа оюутнуудад бол оюутнууд ер нь ажлын хэрэгтэй байдаг. Бакалаврын оюутан 10 цаг, 7 хоногийн 10 цаг. Мастер докторийн доктор суралцж байгаа оюутнууд 7 хоногийн 20 цагийн ажил хэрэгтэй байдаг. Гэхдээ тэрийгэ хэрхэн яаж бүрдүүлэх вэ? Хаанаас ажиллаа болох вэ? Энэ талын мэдээлэл ер нь хомс дээрэс нь монгол хэл дээр байдгүй учраас тэрийг нь бид нэр тэр оюутнуудаа тусалж дэмжиж одоо тэрийг нь олж өгч биш л те. Тэрийг нөө тайлбарлаж өгөх те. Тэр чиглэлийн үйл ажиллагааг ерөөхдөө явуулж байна да. Яг одоогийн байдлаар. Австрид сурч байгаа оюутнууд Монголын засаг газрын тэтгэлгээр байна уу? Эсвэл хуваарь зарлаараа ирж байна уу? Ер нь янз бүр байгаа юу? Миний ойлгосноор Монгол улсын засгийн газрын тэтгэлгээр ирж байгаа оюутан маш ховор юм шиг байна. За байгууллагын тоотой 1 2 3 ч юм уу. Тэрнээс илүү бол байхгүй. Ер нь энэчээ сурж байгаа нийтлэг жишгээр харахад ихэнх оюутнууд өөрсдөө энэ ямар нэгэн байдлаар хурж ирснийхаа дараа ажил хийж амжилт зардлаа олдог. Энд чинь байх нэг давуу тал нь юу гэхээр сургалтын төлбөргээд нэг тийм өндөр тийм одоо Англи Америк шиг 12 30000 доллар ч юм уу евро ч юм уу тийм өндөр бол биш. Яг нэг семестрийн 380 евро байсан. Одоо тэр маань ихтэй сүүлийн нэг жил бол тэглэгдсэн байж байгаа. Нэгснэ төлбөргүй гэсэн үг. Тэгээд ерөнхийдөө тэгээд сураа явж байна. Тэгээд амьдрах зардлын хувьд бол ер нь л энэ чинь ажиллаж өөрсдийнхөө амьдрах зардлаа олдог гэх юм да. Одоо бар, ресторан, зөөгч идэх ч юм уу. Эсвэл янз бүрийн одоо бүхэл төрлийн ажил үүдэх шээ. Тиймэрхүү ажил хийдэг ч юм уу. Ер нь л тиймэрхүү байдлаар өөрсдөө л аргалж авдаг. Мэдээж хэрэг гэрээсээ мөнгө одоо шин төгрөг авдаг тийм ойд бас мэрсэр байгалах. Тэгээд бид бол тэр тодорхой санаа. Австрид сургууль сурахад хэлний ямар төвшингийн шалгалт хангасан багстай. Хэлний төвшингийн хувьд герман хэлний B2 буюу одоо дундаас дээш төвшин. Төвшингээр одоо тухайн оюутан их сургуулиуд тийм шаардлага тавьсан байдаг. Мэдээж хэрэг сэтгүүл зүй эсвэл германист ч юм уу тиймэрхүү яг герман хэл заашгүй өндөр шаардлагатай тийм сургуулиуд бол ихэвчлэн
C1 C2 гэсэн юугаар англилаар бол явж байгаа да. Doll matching ч юм уу те. Одоо нэг синхронны орчуулах ч юм. Тиймэрхүү ижилүүд чиглэл бол мэдээж хэрэг өндөр төвшин шаарддаг. А бус нь бол харьцангуй B2 төвшин шаардсан тийм юм байдаг. Одоо сургалтын төлбөр баг гэж байна. Тэгэхээр ер нь ямар мэрэгчлэр суралцвал ер нь зүгээр байдгүй. Ер нь монголчууд ер нь ямар мэрэгчлэр голцоо суралцж байна. За ер нь энэ бол зөвхөн миний хувийн бодол та. Мэдээж хэрэг өөрийнхөө их орондоо хэрэгтэй мэрэгчлэр сурвал зүгээр байх. Дээрээс нь тэр хүн өөрөө тэр мэрэгчлэлдээ дуртай байх хэрэгтэй байх тийм. Тэр үл зөв хувийн асуудал байна. Гэхдээ эн чинь ажиглагдж байгаа одоо манай оюутны албанд байдаг бүртгэлийг ингээ ажиглаа харахад ихэвчлэн эдийн засгийн чиглэлээр эдийн засаг мэрсэр улс төрийн чиглэлээр хуулийн чиглэлээр сурж байгаа хүмүүс бас байна. Тэгээд нарийн мэрэгчлэлээр сурж байгаа оюутан ер нь их цөөхөн байдаг юм да. Одоо юу гэдэг програм хангамж ч юм уу те өөр одоо логистик ч юм уу тэр чиглэлээр сурж байгаа оюутан нэг тийм олон биш. Ер нь дийлэнх нь л эдийн засаг гэсэн чиглэлээр суралцгаад юм байна лээ. Харж яхад. Одоо энэ бид нэрийн сууж байгаа талбай, ямар нэртэй талбай вэ? Жуулчд их олон харагдаж байна. Энэ Австрийн яг одоо манай Улаанбаатар хотоор зүүрлэх юм бол одоо Скватрийн талбай. Одоо Штефанс Плац гэж том талбай гэж. Одоо бид хоёрын ард харагдаж байгаа. Штефанс Дом гэдэг одоо Австрийн Вена хотын одоо нэг симбол болсон тийм. Нэг тийм төв цэг одоо байж байна. Төрөө жилийн судалгаагаар энэ Штефанс Дом бол Австри улсад нийт ирсэн жуулчдын хамгийн их зураг дарсан, зураг авахулсан газруудын таванд л орсон байлээ. Тийм, ер нь бол тийм нэлээд эртний дээр үеийн 1500-600-аад оны үед баригдсан тийм сүм байгаа. Одоо Австри улсад Монгол улсын иргэд ер нь хэд орчин байгаа? Ер нь оюутнууд дийлэнх байх нь эсвэл цагаач гэж үздэг шүү дээ. Цагаач хүсэж байгаа хүмүүс их байна уу? За мэдээч хэрэг цааш өсөж байгаа иргэдийн таа бол оюутнаас хамаагүй их байдгийн. Австри улсад одоо нийт яг албан ёсны тоогоор бол 198 оюутан байгаа гэж Австрийн засгийн газар сая энэ оны ихэр илсэд яам мэдгдсэн байлээ. Гэхдээ одоо тэрнээс хойш мэдээж нэмэгцээр байгаад оюутны тоо нэг 250 орчим болсон болоо гэж би дотоод хамгалж байна. Тэгээд нийт монголчуудын тоо гэх юм бол 5000 гэж засгийн газраас мэдгдсэн байгаа. Тэгэхээр тэр үлдсэн хөв нь мэдээж хэрэг тодорхой хэмжээний хүмүүс энэ чинь ажиллаж амьдардаг яг одоо дэлхийн хэмжээний компанид ажиллаж амьдардаг монголчууд байгаа. Дээрэс нь энэ чинь оюутан байж байгаа төгсөөд энэ чинь ажил хийж байгаа бас хүмүүс байгаа. Тэгээд ер нь үл дийлэнх их нь цагаач одоо цагаачлахыг хүссэн өргөдлөө өгсөн тийм хүмүүс байдаг юм. Одоо Австрид Монгол оюутны холбоо бас үйл ажиллагаа явуулаад энэ удаж байгаа. Тэгээд бусад Европ орнд байгаа Монгол оюутнуудын холбоотой ажилтгуу ер нь тийм тохиолдол бол холбоотой ажиллах сандлыг бол ямар ч хөргүүлээд эхнээсээ явж байна. Бидний одоо шин яг одоо өнөөдрийн байдлаар хийцэн байгаа ажлууд юу гэхээр Элцэдийн яамтаа бид нар нэлээд сайн хамтарч ажилладаг. Дээрэс нь одоо Монгол салбараа байгуулад Монголын оюутны холбоотой бас хамтарч ажиллая гэж үзэж яаж байна. Яригдчихээн. Ер нь үндсэндээ бол үйл ажиллагаа маань яг албан ёсны болж эхэлсэн саяхнаас болсон болохоор бид нар одоо энийг цааш нь хөгжүүлэл явж байгаа юм л та. Тэгэхээр Австрийн оюутны холбоотой одоо Австри оюутнууд болон гадаадын оюутнууд харьцуулагддаг оюутны холбоотой бид нар харилцаа тогтоогоод одоо уулзалт хийх гээд одоо төлөвлөсөн явж байна. Тэгээд дээрэс нь мэдээж хэрэг бусад улсууд байгаа оюутны холбоотой бид нэр хамтарч ажиллахыг бол хүсэж байна. Ганц нэг улсууд руу улсын оюутны холбоонууд руу захидал илгээсэн байгаа. Тэгээд одоо жишээ нь Мюнхен хотод зохион байгуулагдсан саксын тэмцээнд Австри улс дахь Монгол оюутны холбоог төлөөлж гişээ баг одоо оролцож исэн тийм тохиолдол бас байна. Одоо Шведид болох Стокгольм хотод болох 11 сарын тэмцээнд тэр тэмцээнд бас шгшээ бага явуулна гэсэн тийм бодолтой ерөнхийдөө байж байна. Одоо тийм хүлэн. Тэгээд тэрүүгээрээ цаашаа дамжуулаад Шведид мэдээж оюутны холбоо байгаа байлгүй тэр холбоотой бас цаашдаа хамтарч ажиллах санал тавья гэсэн тийм бодолтой байна. Тэгээд явж байна. Одоо Австрид Монгол оюутны холбоо ер нь цаашдаа ямар ямар ажлууд хийхээ төлөвлөж байна. Нөө мэдээж хэрэг хийхээр зүйлсэн ажлууд их л байна. Хамгийн түрүүнд оюутны холбооныхоо доктортой үйл ажиллагааг хангах чиглэлээр зүгээр нэг арга хэмжээ зохион байгуулад болдог биш, зогсдог биш.
тогтмол үйл ажиллагаа явуулдаг. Дээрэс нь энд байгаа оюутнуудад тусалдаг, дэмждэг сургалт хүртэл зохион байгуулъя гэж бид нэр ярилцаж байгаа. Жишээ нь одоо дөнгөж ирсэн 10 жилийн төгсөд ирсэн хүүхдүүд одоо математикийн сургалтын тим одоо юу төгт сургалт одоо курс зохион байгуулж өгдөг юм уу? Эсвэл герман хэлэнд нь туслах курс зохион байгуулдаг юм уу? Дээрэс нь мөн англи хэл гэсэн бас тийм бодол бас байна. Яагаад гэхээр энд одоо шинэ магистр, доктор болон бакалаврын оюутнууд ч гэсэн харж байхад хичээлүүд нь хэдийгээр бүх хичээл герман дээр явдаг боловч дунд нь бас англи дээр ордог хичээлүүд бас мэрсэр байдаг. Эсвэл тарагдж байгаа материал нь англи хэл дээр, хичээл нь герман хэл дээр ордог юм уу? Тэгэхээр ер нь бол англи герман хэлийг аль алийн сайн эзэмшсэн байж ч сургуулаа сурна гэсэн тийм одоо шаардлага ч юм уу одоо тийм юу үүсээд байна. За тэгээд дэлхийн хэмжээний хэл учраас одоо англи хэл дээр бас материалууд маш их байдаг учраас тэрийг нь одоо тэр хэлнийх нь одоо проблемын те тэрийг нь асуудлын шийдэж өгөх тийм чиглэлээр юм хийв зүгээр юм болов гэж бодож байна. Одоо австрид сургалтын төлбөр бага болохоор одоо нэг жилд үзэх хичээлийг багадаа 2 жил хагас үзэх тийм байдаг юм. Визэ сонгохын тулд мэдээж хэрэг тийм их асуудал байлгүй яах вэ? Яг эдний сургалтын системээр програмаар явах юм бол нэг оюутан бакалаврын хичээлийг 4.5 жилээс 5 жилийн хооронд дуусгах төлөвлөгөөтэй байдаг. Тэгэхээр яг тэр төлөвлөгөөний дагуу явна гэдэг юм бол тэр оюутан ерөөсөө 4 жил хагасын хугацаанд өглөөнөөс орой хүртэл хичээлээ үзчиж тэгээд дуусгах юм байх байдаг. Яг тийм хугацаанд дууссан оюутан Австри улсын иргэн хүртэл баг байдгүй байлээ. Тэгэхээр яад гүйхээр энэ хугацаа нь сунгагддаг. Мэдээч хэрэг сунгагдтаа эхний жилүүд бол амархан явчаад дараагийн жилдээс мэрэгжлийн хэд дараад ирэхээр сунгагдаад зарим хичээлээ дахин үздэг ч юм уу ийм их асуудлууд үүсдэг юм байна. Яг тэр асуудал бас манай Монгол оюутнууд бас тулгарч байгаа. Тэгээд ер нь төгсөгчдийн тоо бол ер нь их бага байдаг. Тэгээд Австрийн засгийн газраас хүртэл одоо ингээд манай сургалтын систем болохгүй нь юу яагаад байна гэдэг ингээд төгсөж байгаа оюутан их тавар байгаад байна гэдэг ингээд яагаад байгаа яригч байгаа тийм асуудлууд маш их байгаад байна. Тэгээ тэр нь мэдээч хэрэг сургалтын чанар нь маш сайн учраас хитрхи сайн учраас магадгүй ингээд тухайн хичээлээ давж гарахд хэцүү байдаг ч юм уу тиймгүй асуудлууд үүсдэг байх л та. Гэхдээ бол яг нэг семестрд үзэх хэвээр хичээлийг бүрэнгүйс аваад явдаг оюутан маш хавар хэцүү. Яа тэгэхээр тэр юм мэдээч хэрэг амьдрах зардал хэрэгтэй, амьдрах зардал авахын тулд ажиллах хэрэгтэй болдог. Тэгээд ингээд тэрнээсээ болоод ер нь жоохон хойшлох гээд байдаг тиймээс юу байгаа. Одоо миний мэдж байгаар герман болон австрид хүүхд харахаар ирээд тэгээд хэл суржгаад одоо тэр хугацаанд сургууль сурах өргөдөл гаргаад одоо их сургууль сурж байгаа тохиолдол их байх шиг байна л да. Ер нь энэ бол зүгээр зөв хэвийн ямар нэгэн асуудал байхгүй. Ямар нэгэн асуудал байхгүйгээр шийдвэрлж болдог асуудал юм байна лээ. Ягаад тэгэхээр эдний хуулинд юу гэж яддаг вэхээр зөвхөн жуулчны визтэй ирсэн хүн визээ солих болохгүй болохоос биш. Өөр визний ангилалтай байжгаад визээ солих гэм тохиолдол бол байж болох юм байна лээ. Тэгээд яг чиний саний хэлдэг энэ тохиолдол бол одоо хүүхэд засагчаар хурж ирчээд оюутан болж байгаа хүн бол маш их байгаа. За ер нь л шинээр ирж байгаа оюутнуудын 50-60% нь бол тиймэрхүү одоо энэ чиглэлээр орж ирсэн. Одоо тэгээд визээ солиод цаашдаа сурах гээд явж байгаа оюутнууд бол би байлгүй байна. Австрид Монгол оюутнуудын холбоотой холбогдъё гэвэл вэбсайт болон Facebook хуудсууд байгаа. Facebook group, Facebook page хоёр хоёулын нээцсэн байж байгаа. Австрид дах Монгол Австрид улс дах Монгол оюутны холбоо гэдээ хайхад аль аль нь Facebook-ос гарч ирнэ. Манай аль бизнесийн вэбсайт болохоор www.amox.org.at гэсэн тийм хаяг байгаа. Энэ хаягаар ороод бидэнтэй холбоо барих юм эсвэл ямар нэгэн байдлаар мэдээлэл хүсэх юм бол энэ сайт руу ороод харчиж бас болно. За баярлалаа. Ингээд Австрих Монгол оюутны холбооны тэргүүн залзаа дэлгэрэнгүй сайхан мэдээлэл өглөө. Ингээд цааш тахын ажил үйлс дамжуулцсан. За баярлалаа. За.